За, өнөөдөр Гачондеакёгийн буудалд ирсэн байна. За, эндээс бол ойрхон Yami Yami гээд манай дүүгийн ажилладаг хоолны газар байдаг те. За, тэнд өнөөдөр маш гоё ивент болох гэж байгаа. За, тэгээд тэр ивент рүү явж байна. За, энэ тэндэггүй Рон өнөөдөр Сонгнам хотод ирсэн байна. За, энэ болохоор Нөөмд Атлетик 21 гэдэг клубын хүүхдүүдтэй хамт болоод Гачондэгийн оюутан залуустай хамт ингэж нэг оройг хүүхээр өнгөрүүлэх явж байна. Дандаа гоё гоё залуучууд ирсэн байна. Нэлээд онцлог байна. Тэгээд амар хоёр цаг гардаг үлээ. Уус яг цагдаа үүсэн байна. Тэгээд гоё олон. Яагаад гэвэл өнөөдөр ингэсэн гэхээр илүү оюутан залуучуудыг скейтэн багаас тэгээд Монголд очоод Монголын Монголд очоод мөн мэргэжлээрээ ажилладаг хамт олон бас одоо мэдээж жоохон тэр курсээс дөрөв курсээс хүүхдүүд байгаа шүү дээ. Тэднийг сонгоод хэвчээр сургуулийн мэргэжлээрээ ажилладаг байх нь тэднэртэй контакт үүсгэх. Тэгээд хоорондоо ажлын туршлага чинь хичээл туршлага номын шиг зоо гаргаад үйлчлүүлсэн баярлалаа. Тэгэхээр бүгд маань та бүхэн магтмаар ийм гоё хүмүүс байгаа гэхээр тэгэхээр үйлдэлийг авах ингээ сонгосон шалтгаан маань болохоор ерөөсөө дур хүсэл. Түүнхээр ингээ гоё бол аймар гоё. Яг багаар гүгээд байх юм когнитив гэдэг юм ингээ ерөнхийдөө ойлгохоор тэгвэл нэг хэдэн хүмүүс нийлж гүгээд байгаа бид харж байгаа цаанаа болохоор маш олон төрлийн одоо хүмүүс гэрэл түгээд гэсэн амар байл. Тийм болохоор хүмүүс гүйлт уриалаад байгаа. Тийм болохоор манай клуб ойролцоогоор 2 300 гишүүнтэй амар ирж очдог гэсэн. Би дандаа ч юм ирж. Гүрвч чаатандаа одоо 50 50 тогтмол байнга тэгээд 3 сарын 8-нд Усан хотод болсон 50 км-ийн ультра марафон болдог. Энэ марафонд түрүүлчихээд ирсэн. 2 цаг 3 цаг 28 минут хийдэг амжилт гаргаад энэ тэмцээнийх нь рекордыг давтаад энэ амжилтаараа Монголын хил марафон гэдэг олон улсын хэмжээний цолыг болцсон гэсэн байж байгаа. Мөн энэ цагаараа одоо Монголдоо насны ангилалтай Монгол улсын рекорд болсон байж байгаа. Энэ амжилтууд маань болохоор ерөөсөө тэдний хамтын ажиллагаа, багийн ажиллагаа, манай клубын цаана байгаа энэ амжилтад бас явж байгаа. Одоо цааны зорилго маань болохоор олуулаа болоод мөн аймар олон хүмүүсийг одоо энэ марафон гэдэг зүйл ингээд оролцуулъя. Тэгээд марафонд орж өөрийгөө ялаад эндээс авах тэр мэдрэмжийг, бидний авч байгаа мэдрэмжийг та нар ч гэсэн бас аваасай гэдэг үүднээс энийг ингэж хийж байгаа. Тэр одоо сая 11 сард болсон марафонд бид нар 30 орсон байгаа. Тэгээд бүгд одоо энд орсон одоо манай энд ирсэн байгаа хүмүүс үнэхээр энд орсон. Үнэхээр өөрсдөө ялсан хүмүүс. А нэрийг би 5 дугаар байранд болсон. Манай нэг ихтэй 21 минутанд хийсэн байж байгаа. За энэ бас 11 сард болсон марафон. Тэгээд бид нар ингээд бүрэх чаастаа ингээд ийм марафон болох гэж байгаа шүү. Та гээд завтай боломжтой бол ирээд оролцоорой ингээд юунуудаа тавьчихдаг. Тэгээд манайх харж байгаа байж боломжтой нь амарсан ирээд жүжигчдийг оролцсон. Та гэдсэн одоо бид манай атлетик цэглэл гаргаад манай гурав чаас нэг тэгээд бид нар дараа тавин шүлзээ ороорой гэж хэлнэ. Солонгос тэгээд Тэгээд тэгэхээр хийдэг байсан. Солонгос үйл ажиллагааны тийм хүний Life is this. I like this.